бодлого боловсруулахгүй 5 жилийн дараа Монгол өөрөө эрсдэлд орох гэж байна. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм аа. Тэгэхээр орон нутгийн хөгжил дээр бол ахиу орлогыг орлоготой болгоё. Амьдралын чанарыг нь дээшлүүлье л гэсэн ийм зорилготой ажил. Бүх юмний их үндэс бол газар гэж ярьдаг шүү дээ. 1.5 сая км квадрат нутаг байна тийм ээ. 122 сая км квадрат бэлчээр байна тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бид нар Улаанбаатарын утаа корона гэж яриад байна. Цаа чи хөдөө орон нутагт бидний амжиргааны Монголын амжиргааны хамгийн их үндэс болсон бэлчээр үгүй болчиход бид нар цөл гэдэг ойлголт хол юм шиг сонсогч байсан бол өнөөдөр цөл гэдэг юм бидний хаяанд ирчээд байна. Бодлого боловсруулахгүй 5 жилийн дараа Монгол өөрөө эрсдэлд орох гэж байна. Монголын хүн ам үндэсний аюулгүй байдал гэж ярьдаг энэ асуудал чинь жинкнээр бидний хажууд хаалга төгшөөд ороод ирчихсэн байна. Зундуунд орж байгаа хэлсүү гэдэг чинь хил мал гуравтайгаа байхад гэж тийм ээ мал яаж байдгийг нүүдлийн мал ачхуу юун дээр тогтдгий бэлчээр дээр л тогтдог. Тэгэхээр өнөөдөр 71 сая толгой мал төлтөөг нийлээд 100 сая толгой мал энэ бэлчээр дээр чинь багтгаа болж ирж байна. Тэгэхээр энэ дэр төрийн одоо зохицуулт бодлого орохгүй бол Монголын мал ачхуу эрсдэлд орж ийн бэлчээр гэж юучгүй бид нар дан цөл газар дээр үлдэх гээд байна. Энэ бол бидний дараагийн зохицуулах ёстой чиглэх ёстой төрийн бодлогын нэг том асуудал мөн.